За өчигдөр одоо шинэ үндсэн хуулийн маань өдөр боллоо. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг 2016-20 оны улсын их хурал нэмэлт өөрчлөлийн төслийг хилцэн батлах түүхэн үйл явцыг авч хэрэгжүүлсэн. Энийний үр дүнд бол 40 гаруй хуульд нэмэлт өөрчлөлт орж байгаа. Энийний нэг нь бол одоо Монгол улсын шүүхийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл байгаа юм аа. Ягаад шүүхийн тухай ярьж байна вэ гэхээр зэрэг шүүхийн нэр хүнд ард түмний дунд унсаа. Шүүхт итгэх итгэл алдарсан. Энэ юунаас болсон бэ гэхээр шүүхийн байгууллага буруутай биш юм. Энэ бол шүүхийн буруу тогтолцоог бий болгож төвгөрөө дамжуулж эрх мэдлээ хэрэгжүүлэх гэсэн тэр эрх мэдлэлтэн буруутай. Энэ шударга шүүгчдийнд бол буруутай биш юм байна. Энэ зориудаар бий болгосон хонгилын шүүгчд хууль завхруулах гэсэн тэр шүүгчд буруутай. Шүүхийн байгууллагад ажиллаж байгаа эгэл жирийн шүүхийн албаа хаагчдын буруутай биш юм байна. Энэ бол улс төрийн хувилдаанд орсон захиалгатай ардаа эзэнтэй томилгоогоор тавигдсан энэ шүүгчд буруутай юм аа. Тийм учраас энийг өөрчлөх гэж зүтгэж байгаа юм. Хоёр удаагийн парламент, гурван удаагийн чуулганд намжиж энэ олон гишүүдийн дээр санал онлоо оруулдуулж ингэж явж байгаа юм аа. Энэ талаар одоо манай Нямдарт сайд хамгийн их дуурдаг гэсэн. Шударга шүүхийн талаар эрүүдэн шүүхийн эсрэг хүний хилмигдүүлэх эсрэг хамгийн их дуурдаг байсан. Тийм учраас энэ хуулийг өөр өргөн барьсан. Цааш нь үлгэдэж авч сурсан одоо хүн нь бол хууль зүйн сайд Нямбатар байна. Мөн одоо энэ хуулийг бас нэг үзэл баримтлыг өөрчилчихгүй хамаагүй хадууруулчихгүй зөв голдролд нь авч явсан хүн бол одоо энэ хуулийг бас ахалж байгаа ажлыг хийсэн дараа инквайр байна гэж бид нар бодож байгаа. Энэ хуулийн байгуулгын ажлыг хийх гол зүйл нь бол шударга хуулийг л тогтоох гэж бид нар энэ бүхтийг. За байнгын орны танилцуулалтад холбогдуулж асуулт асууна. Нэг минут за. Тэгээ би энэ дээр юу асуух гэдэг нь вэ гэхээр зэрэг яг энэ удаагийн хууль тийм ардсан төлж шиг арилгасан сөнгөж их сайхан болцсон гэж одоо бид нар бас үзэхгүй байна. Энэ цаашдаа улам сайн болох байна. Гэтэ шүүгчд ямар ч гэсэн албандаа итгэж итгэлийг бий болгосон. Шүүгчдийн цалин хангамж нэгийн баталгаахан гэж чадсан. Шүүхийн үйл ажиллагаа ил тод нийтдээ болох энэ ажиллагаа хийсэн л гэж ингэж бодож байгаа. Тэ энэ дээр би нэг ил тод их хурл хилцээд байна. Энэ бол нийгэмд одоо ил тод байгаа гэж түрүүн одоо би моцогт дараа хэлж ийлээ. Энэ яг бодит байдал дээр яг тийм байж чадж гинөө. Энэ ил тодын асуудлаар та нэг яриач та. Бусаж чадандаа ямар байд юм бэ? За энэ шүүхийн мэрэгсэн байдал, дагансан байдлын талаар нь хэлж өгөөч. Одоо цаашдаа ингээд иргэний хэрэг, эрүүгийн хэрэг, эдийн засгийн гэмт хэрэгүүдтэй холбоотой ингээд дагансан шүүгчд байгуулах, мэрэгжлийн шүүгчд бий болох энэ асуудал дээр энэ хуулинд ямар зүйлүүд орсон бэ гэж ийм хоёр асуулт асууя. За сандгийн баримтлагт хуульсан байгаа орон дарга. За сая их хурлын дараа хэлсэн Монгол улсын үндсэн хуулийн 16 дугаар зүйлд Монгол улсын иргэний одоо 18 эрх байж байгаа. Эрх үндсэн одоо эрхүүд нь. Түүний нэг нь тэр шударга шүүхээр шүүлгэх эрхийг хамгаалуулах. Энэ эрхийг л хангахын тулд ерөөсөө шүүхийн хуулийн гол зорилго бас агуулагдж байгаа. Өнөөдөр Монгол улсын иргэн болгон одоо аж ахуйн байгууллага болгон бүгдээрээ л энэ шударга шүүхээр шүүлгэдэг байх юмсан. Энэ шүүгч нь хэн нэгний хараа нөлөөнд автдаггүй байх юмсан, ийм шүүхтэй болчих юмсан гэж бодож байгаа. Шүүгч нар ч гэсэн хэн нэгний дарамт чахалтгүйгээр тийм үү, чин шударгаар Монгол төрийнхөө төлөө хууль ёсыг дээдлээд энэ хүний эрхийг тийм үү, үндсэн үл заасан хүний эрхийг хангахын тулд ажиллаж байгаа юмсыг бүгд бодож байгаа. Ийм учраас хүн болгоны шүүхийн тухайг харж байгаа ханзарч байгаа бах. Ингээд ярихтаа нөгөө бас хардаад байгаа юм л та. Парламент дээр юм гарчдаг гэдэг. Энэ 76 гишүүн 76-аа ярьдаг. Ажлын хэсгээр байнгын хорон дээр, чуулган дээр эхний хилцүүлэг хилцэх хэсэг тийм эцсийн хилцүүлгээ бүгд нээлттэй ярьдаг. Энд нууц хаасан юу ч байхгүй. Одоо энд сууж байгаа Ганбат гишүүнд хараад одоо айвах тал харж дээ. Нээлттэй ярьдаг. Ганбат гишүүнс нуух зүйл юу ч байдаггүй шээ. А тэгвэл ерөнхийлөгч зарлиг гаргадаг. Ерөнхийлөгч зарлиг гаргахыг бид нар мэддэггүй. Нэг өдөр гарцсан байдаг. Нэг өдөр шагнадсан байдаг, нэг өдөр шийтгдсэн байдаг. Засгийн газар хуралдаанаар зөндөө олон томилгоо хийдэг. Засгийн газар хуралдаан маш олон шийдвэр гаргадаг. Нэг өдөр гаргацсан байдаг. Засгийн газар чинь бас нэг 15-6 сайд ажиллаж байгаа шүү дээ. Ерөнхийдөө шахаа ганцаараа том газартаа суучаа зарлиг гаргадаг баг. Үндэсний айлгуудын зөвлөгөө бас нэг шийдвэр зөвлөмж гаргадаг. Тэнд бас нэг өдөр гарцсан байдаг. Аа тэгвэл парламентаар гарч байгаа шийдвэр өөрчлөөд нээлттэй ил тод
бүхий л төвшөндөө тийм өөрчлөлт хэлэлцүүлгээд саналууд авч судалгаа шинжилгээ хийж ингэж явж яаж хуулийн төслүүд өргөн баригддаг. Энэ өргөн баригдсан төслүүдийг нь улсын хурал дээр нээлттэй хэлэлцэж байж шийдвэр гаргадаг. Энэгээр үндсэндээ бол хангалттай хэлэлцэгдсэн хангалттай одоо мэдээлэл энэ хэлэлцүүлгүүдэд дамжаад олон нийт бол аль нь зөв байна, аль нь буруу байна, хэн зөв ярьж байна, хэн буруу ярьж байна тийм үү? Үнэхээр зөв хууль гаргах чинь буруу хууль гаргах чинь гэдгийг шүүж байгаа хаа, тунгааж байгаа хаа. Тийм болохоор би бол энэ шүүхийн тухай бол харьцангуй одоо нээлттэй хийгдсэн гэж одоо бодож байгаа. За тэр шүүхийн харьяалалтай холбоотой те асуудлаар мөнх сайхан багш харилцгаа. Шүүхийн дагансан шүүхт юм шүүхийн за дагансан шүүхт мэрэгсэн одоо най мөнх сайхан доктор. За дагансан шүүх тойргийн шүүхийн асуудал бол энэ хууль батлагдсны дараа дагаж өргөн баригдана гэж ойлгож байгаа. Түрүүн нээлттэй л тод байдал хангагдсан нь оролцоо хангахсан уу гэдэгтээ нэмж хідэн зүйл хэлэх гэсэн юм аа. А үндсүүлийн өөрчлөлтөд орсон шүүхийн тухай заалт бол 3-4 жил хилцэгдэж орсон. Энэ хүрээнд бол бүхий л санал оролцоог хангаж одоо явсан байгаа. За одоо хилцэж байгаа төсөл бол анх 2020 оны 1 сарын 31-ний өдөр хууль зүйн дотоодын яамны сайт дээр тавигдсан. Инээс хойш бүтэн жил бол тасралтгүй санал шүүмжийг бол өргөн барихын өмнө болон дараа нь одоо ямагт авж явсан. А засгийн газрын одоо боловсруулсан ажлын хэсэг дотор бол шүүгч нар маш олноор орж хуульчид орж саналаа өгсөн байгаа. За тэгээд өргөн баригдсны дараа бол түрүүн их хурл дээр бол шат чатанд маш олон хилцүүлгүүд хийсэн ажлын хэсэг ажилласан. За энэ дээр ерөнхийлөгчийн ирүүлсэн гол одоо суур зарчмын саналуудын одоо 90 орчим хувь нь бол энэ төсөл рүү туссан байгаа. За ардсан намын бүлэг дээр ажлын хэсгийн ахлагч бол танилцуулах хийсэн. Дээрээс нь ардсан намын бүлэг 11 сарын 5-ны өдөр хилцүүлэг хийхэд дид хэсгийн гишүүний хувьд миний хувьд одоо бас төлөөлж очиж одоо санал шүмжийг сонсож ирсэн. За алтан хувийн гишүүн зэрэг бас цөөнхийн гишүүд бол ажлын хэсэгт маш идэвхтэй оролцож саналаа тусгаад явсан. Ийм оролцоо хангаж явж байгаа. За нөгөө талаар хуульчдын хувьд бол одоо 5 сард нээлттэй нэгэн форум зохион байгуулалт бүтэн 5 өдөр лайв хилцүүлгийн төслөөр хийгдсэн. 8 сард стратеги актын том эрдэмтдийн хурал хийж зөвлөмжүүд гаргасан. Худалдаа аж үйлдвэрийн танхим Улаанбаатар хотын танхим дээр бас энэ төсөл хилцүүл санал зөвлөмжийг авсан. За тэгээд шүүхийг дагнад судалдаг 10 орчим одоо хуульчид нэгдэж санал зөвлөмж өгсөний бараг 99% нь энэ төсөл рүү туссан. За тэгээд өнгөрсөн хугацаанд ажлын хэсгийн даалгавраар бол бүх судалгаануудыг шүүж тэрний одоо Монголын нөхцөлд орж болох тэр бүх санал зөвлөмжүүд бол ийшээ бас боломжоор тус. За их мөхсөн сайн хөгийн гамбатар.